За засгийн газрын гишүүн хуульцуд дотоод хэргийн сайд Гишгэгийн Баатрыг эндэрт орж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ төсвийн тогтвортой байдлын тухай хууль төсвийн тухай хуулийн дагуу Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг босруулан танилцуулж байна. Дэлхийн нийтийг хамарсан COVID-19 халдвар цар тахлын улмаас манай улсын эдийн засаг өнгөрсөн онд 5.3% агшиж төсвийн алдагдал 4.5% төгрөх төрлөө. Засгийн газрын зүгээс COVID-19 цар тахлаас ард иргэдэд хамгаалах, цар тахлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн сөрөг нөлөөллийг бууруулах, даван туулах чиглэлээр бүхэл боломж дарга хэмжээг авч ажиллаж байна. Нин тэргүүн цар тахлын эсрэг вакцинаар хүн амаа яралтай дархлаажуулах зорилтыг тавин бүхэл нөөц болцоогоо дайчлан ажиллаж байна. Түүнчлэн цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, бизнесийг дэмжих, эдийн засгийг сэргээх зорилгоор засгийн газраас 2020 онд 2.4% төгрөг зарцуулах шийдвэр гаргаж хэрэгжүүлсэн бол 2021 онд 2.7% төгрөгийн арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлэхээр байна. Өөрөөр хэлбэл засгийн газраас өөрийн төсвийн нөөц боломжоо бүрэн шавхаж иргэд аж ахуй нэгжүүдэд дэмжихэд чиглэж байгааг онцломоор байна. Энэ оны хувьд цар тахлын тархалтыг хөмж иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалахын зэрэгцээ төсөв мөнгөний бодлогын оновчтой хослолоор эдийн засгийн сэргэлтийг дэмжиж цар тахлаас өмнөх үеийн төвшөнд хүргэх томоохон зорилтыг тавиад байна. Олон улсын валютын сан, Дэлхийн банк болон бусад олон улсад нэр хүндтэй санхүүгийн байгууллагуудын хийж байгаа тооцоололгоор Дэлхийн эдийн засгийн өсөлт 2022 оны эхний улирал цар тахалгүй үе буюу 2019 оны өсөлтийн төвшөнд буцаж очихоор төсөөлж байна. Хөрш бүгд найрамд хятад улсын эдийн засагт бие хэлбэрийн өсөлт тооцоолж байснаас түргэн сэргэж байгаа болон Монгол улсын засгийн газраас эдийн засгийн сэргэлтийг түргэтгэх макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах чиглэлсэн эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх 10-80-ийн цогц төлөвлөгөөг батлан хэрэгжүүлж байгаа нь манай улсын эдийн засагт эрг нөлөөллийг үзүүлэхээр байна. Засгийн газрын зүгээс цар тахлын эсрэг боломжит арга хэмжээнүүдийг үргэлжлүүлэн авч хэрэгжүүлэхин зэрэгцээ төсвийн шинжилгээг өргөн хүрээтэй тодорхойлж доривтой шинжилгээг хийх шаардлагатай байна. Дунд хугацаанд төсөв мөнгөний бодлогын уялдааг хангаж шин төвшөнд хүргэх, татварын орчныг тэгш шударга болгох, байгалийн баялагийг орлогоос татварыг бүрэн хураах, татварын баат суурийг өргөтгөх, төсвийн нэг төгрөг бүрийн үр ашгийг нэмэгдүүлэх, төрийн үйлчлэгийг цахимжуулах ил тод болгох, иргэдийн цаг зав зардлыг хэмсэн төсвийн зарлагын шинчлэлийг хэрэгжүүлэх зэрэгт чиглэсэн цахим ил тод үр ашигтай байх төсвийн бодлогын шинчлэлийг эрчимдээ хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. Тухайлбал төсвийн орлого талд ирэх жилүүдэд төсвийн шинчлэлийн хүрээнд татварыг цахимжуулах, энгийн хэлбэр болгож татварын бүртгэл хамрагдлыг сайжруулах, татвараас зайлсхийхээс сэргийлэх явдлыг таслан зогсоож орлогоо хамгаалах асуудалд онцгой анхаарах, далд эдийн засгийг бууруулж байгалийн баялаг борлуулагч тээвэрлэгчдээс татвараа бүрэн хураан авч татварын тэгш шударга орчныг бүрдүүлэх болон татварын хөнгөлөлт чөлөөлтийн асуудлыг оновчтой болгох зэрэг бодлогын томоохон өөрчлөлтүүдийг хийнэ. Түүнчлэн төрийн өмчит компаниудыг шинчлэн бүтцийн өөрчлөлт хийх, засаглалыг сайжруулах, ил тод байдал үр ашгийг нэмэгдүүлэх замаар орлогын баат суурийг нэмэгдүүлдэг тогтолцоо руу шилжүүлэхэд чиглэсэн нэлээд том шинчлэлийг үе шаттай хийх шаардлагатай байна. Бид байгалийн баялагын экспортоо бүрэн зөв тодорхойлж татвараа бүрэн авдаг болох хил гайлын нэвтрүүлэх чадвар, хяналт шалгалт, лабораторийн хүчин чадлыг олон улсын жишигт хүргэн нэмэгдүүлэх, экспортын тээвэр логистикийн үйл ажиллагааны зохион байгуулалтыг сайжруулах ажлыг үргэлжлүүлэн хийж байгалийн баялагаас хүртэх үр ашгийг тасралтгүй нэмэгдүүлэхийг зорьх болно. Төсвийн зарлагын төлөвлөлт санхүүжилтэд доривтой шинжилгээг шаардлагатай болжээ. Өөрсдийнх нь төлсөн татварын мөнгөөр санхүүжүүлж байгаа төрийн үйлчилгээ нь хүн цагт сурталтай чанаргүй байгааг эргэж хүмжилж байна. Үүний шалтгаан нь төрийн албан агшдыг цалин хөлс, нийгмийн баталгаа, төсвийн байгууллагын контор, эмнэлэг, сургуулийн өрөө тасалгаа, анги танхимуудыг тав тухыг харж ирснээс бус төрийн үйлчилгээ иргэдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн
байхаар өртөг зардал нь тооцогдчихв гэд тооцогдчихв. Тэдгээр үйлчлэгийг хүргэх механизм нь оновчтой зохион байгуулагдчихв. Чадаж байна уу гэдэг талаас нь анхаарч ирээгүйтэй холбоотой юм аа. Төрийн үйлчлэгээний санхүүжилтийг чанартай шуурха байдал талаас нь бус харин орц талаас нь хит анхаарч дээрээс бодит өртөгтэй нь уялдаагүй санхүүжилтийг хуваарлж байгаа нь төрийн үйлчлэгээний чанар хүртэмжийг сайжруулах боломж зэдлийг хааж иржээ. Ингэж хуваарлсан төсвийн нэг төгрөг бүр үр ашигтай байж чадахгүй байна. Тиймээс бид төрийн үйлчлэгээ бүрийг чанартай хүртэмжтэй өргөхөд тулгарч байгаа асуудлыг тодорхойсны үндсэндээр тэдгэрийг санхүүжилтийн механизмаар нь дамжуулж шийдвэрлэх замаар зарлагын хуваарлтад шинчилгээг зорж байна. Энэ зорилгоор нийт төсвийн 70% эзэлж байгаа нийгмийн суурь үйлчилгээ үзүүлдэг салбарууд болох эрүүл мэнд боловсрол, нийгмийн хамгаалал, хөдөлмөр эрхлэл, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагуудын төсвийн санхүүжилтийг үр дүн чанар гүйцэтгэлд нь үндэслэн хуваарлаж төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах эдгээр салбарт зарцуулж байгаа төсвийн нэг төгрөг бүрийн үр ашигтай болгож чиглэсэн багц арга хэмжээ хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Энэхүү төсвийн зарлагын шинжилэн татвар төлөгчдийн мөнгөөр юуг санхүүжүүлэх вэ гэдэгт анхаарал хандуулахаас илүү яагаад бид үүнийг санхүүжүүлэх ёстой вэ? Яаж санхүүжүүлэх вэ? Санхүүжүүлсний дараа ямар үр дүнд хүрэх вэ? Үр дүн болон үр нөлөө хэрхэн бодиттой үнэн зөв хэмжих вэ гэдэгт илүү төвлөрч төрийн үйлчилгээ нэг бүрийг хүргэх үйл явц алхам бүрийг хамгийн үр ашигтай байхаар зохион байгуулж шаардлагадах өртгийг бодиттой тогтоохоос эхэлнэ. Мөн үйлчилгээ хүргэж байгаа төрийн институцийн механизм дэд бүтэц зохион байгуулалтыг анхаарахгүйгээр өөрчилж шинчилт үр дүнд хүрэхгүй. Нэгэнт бид үр дүн чанар гүйцэтгэлийг онцолж байгаа тохиолдолд төсөв зарцуулж байгаа төрийн байгууллагад эрх мэдлийг давхар өгч хариуд нь үр дүн чанар хариуцлагыг шаардах болно. Засаглалын хувьд төсөвт байгууллагад эрх мэдэл олохын давуу тал бол ажилтнуудын цалин хөлс нийгмийн баталгааны хувьд заавал төрөөс хараат байх шаардлагагүй болно. Учир нь санхүүжилтийн механизмын онцлог нь хэн сайн чанартай үйлчлэгээ үзүүлж чадна тэр хангалттай санхүүжилт авч түгээрээ ажиллагчдын нийгмийн баталгааг хангах боломжийг давхар нээж өгч байгаа юм а. Төсвийн зарлагын шинжилгээ хэрэгжүүлснээр төрийн байгууллагын санхүүжилтийг цаг бүртгэлийнээр нь биш хийснээр нь цаасан тайлангаар нь биш бодит үр дүнгээр нь нийлүүлсэн тоогоор нь биш хөрсөн чанараар нь тооцож хуваарлагдсан механизм шилжих өгөөд ингэж цогцоор нь хэрэгжүүлж байж бид төсвийн нэг төгрөг бүрийн үр ашигтай зарцуулдаг боллоо гэж хэлэх боломжтой болно. Түүнчлэн төсвийн хөрөнгө оруулалтын төлөвлөлтийг сайжруулж түүний үр ашигийг нэмэгдүүлэх чиглэлээр үндсэн 3 шинжил хийхээр төлөвлөж байна. Нэгдүгüүрт улсын хөрөнгө оруулалтын удирдлагын нэгдсэн тогтолцоо систем бий болох замаар хөрөнгө оруулалтын нэгдсэн төлөвлөлт, хяналт, эрэмлэлт хийх тогтолцоог үрдүүлнэ. Хоёрдугаар хөрөнгө оруулалтын төслүүдийг эрэмлэх ач холбогдлоор нь үнэлэх цахим систем суурилсан аргачлалыг бүрэн нэвтрүүлж эрэлт хэрэгцээтэй оновчтой үр ашигтай төслүүдийг түлхүү хэрэгжүүлнэ. Гуравдугаар хөрөнгө оруулалт түүний институцтай холбоотой хууль эрх зүйн шинжилгээг эхлүүлнэ. Тухайлбал улсын төсвийн хөрөнгө оруулалтын хариуцлагыг чангахдах мөн концессийн хуульд нэг шаардлагатай байгаа өөрчлөлтүүдийг оруулна. Дунд хугацааны хөрөнгө оруулалтын бодлогыг боловсрол, эрүүл мэнд, нийгмийн салбарыг чадварчлах, эдийн засгийн төрөлжилтийг бий болгох, дэд бүтцийг хөгжүүлэх, уур амьсгал ногоон хөгжлийг дэмжих стратегийн тэргүүлэх хөтөлбөр төслүүдийг төр гадаадын хөрөнгө оруулалт, шууд хөрөнгө оруулалт, хувийн хөвшлийн оролцоотойгоор хэрэгжүүлж ажлын байрыг нэмэгдүүлэх микро эдийн засгийн тогтвортой өсөлтийг дэмжиж чиглүүлнэ. Ирэх жилүүдэд өндөр үр дүнтэй засгийн газрын үнэт цаасны төлбөрүүд хүлээгдэж байна. Бид гадны зах зээлийн нөхцөл байдал, зардал эрсдлийг судалж гадаад үнэт цаасны төлбөрийг хөрөнгийн хуримтлаас боломжит хэмжээгээр нь төлж барагдуулах хугацаанаас нь өмнө худалдан авах дахин санхүүжүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлэн ажиллаж байна. Цаашид өрийн удирдлагад онцгой анхаарч нөөц боломжтой тулгуурлан иргэн төлөлд хийх хямд их үсрээр дахин санхүүжүүлж төсөвт ачаалал багтай байх тал дээр анхаарч өрийн тогтвортой байдлыг баталгаажуулна. Төрийн бодлогын хувьд хийгдэж буй шинчиллийн нэг томоохон алхам бол төсөв мөнгөний бодлогын уялдааг хангах, эдийн засгийн хөгжлийг дэмжих
хамтын ажиллагааг шин түвшинд гаргах явдал юм а. Эдийн засгийн сэргэлтийг төрөгдөх макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах чиглэсэн эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх 10 их найдын цогц төлөвлөгөөг засгийн газар Монгол банк хамтран хэрэгжүүлж буй нь үүний томоохон илрэл юм а. Цаашид 10 их найдын цогц төлөвлөгөөний хүрээнд эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийг цар тахлын өмнөх түвшинд хүргэх буюу эдийн засгийн итгэвчлийг нэмэгдүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэхийн зэрэгцээ инфляц, гадаад валютын нөөцийн зохистой түвшинд хадгалж, төсөв санхүүгийн бодлогын зорилтууд харилцан нийцтэй байхад онцгой анхаарна. Дээр дурдсан төсвийн шинжилгээний бодлого стратегийг хэрэгжүүлснээр төсвийн сахлах бат үр ашиг үр ил тод байдал нэмэгдгүй сайжрах бөгөөд үүний үр дүнд дунд хугацаанд эдийн засгийн өсөлт дунджаар 4-6% өсөх төсвийн алдагдал 24 оны эцэст дотоодын нийт бүтээгт хүний хас 2% хүрч буурах эдийн засгийн газрын өөр дотоодын нийт бүтээгт хүний 60% сэтрэхгүйгээр тогтворчин зэрэгцээ салбар хоорондын тэнцэл сайжирч макро эдийн засагт төлбөрийн тэнцлийн үзүүлэх сөрөг нөлөө буурах зэрэг гол макро үзүүлэлтүүд сайжирна гэж төсөөлж байна. Дунд хугацааны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн дотоодын нийт бүтээгтүнд эзлэх хувийг 2022 онд 3.6, 2023 онд 2.8, 24 онд 2% буюу төсвийн тогтвортой байдлын тухайн хуулийн тусгай шаардлагад нийцтэй байхаар тооцсон тул Монгол улсын төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухайн хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсан